Амралтын өдрийн мэндийг өргөн төвшүүлээ эрхэм үзэгч та бүхэндээ амралтын өдөр буюу бимд ням гаргуудад таны эрүүл мэндэд сурал нэвтрүүлгээрээ дамжуулан таны эрүүл мэндтэй холбоотой мэдээ зөвлөгөөнүүдийг бас хүргэдэг уламжлалтай. Өнөөдрийн таны эрүүл мэндэд сурал нэвтрүүлгийн ээлж дугаарыг зочноор Octavis олон улсын компани эмч төлөөлөгч бүт ханд оролцож байна. Тэгэхээр танд бас энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа та бүхэн ч энэ өдрийн мэндийг хүргэе. Цэнгэр бэлгцээ бас үзэн сууга ирэгддэг энэ өдрийн мэнд. За тэгэхээр бидний өнөөдөр ярих гэж байгаа сэдв бол мэдрэлийн ядаргаа гэж юу вэ гэсэн энэ сэдвийг бас сонгоо авсан байгаа. Тэгэхээр яг энэ сэдв тулгуурлаад та бас мэдрэлийн ядаргаа гэж юм юу юм бэ? Ямар шинж тэмдэг илэрдэг зүйл юм бэ? Яавал зохистой вэ? Яах ёстой вэ гэдэг талаар ихний бас мэдээллийг хүргэвэл. Тэгэхээр яг одоо 21-р зуунд тулгамдж байгаа асуудлууд нь ялангуяа яг манай тийм ээ ажил сүлмөр эхэлж байгаа идэвхтэн насны хүмүүсийн хувьд тулгамдж байгаа асуудлууд ялчгүй мэдрэлийн ядаргаа гэж ярьдаг манайхан невроз тийм ээ. За би найз нар ядраад байгаа юм шиг байна, хоронд ярихтай үнэхээр ингээд ойрдо болохгүй байна тийм ээ. Нойронд байх юм уудж байна гэдэг. Тэгэхээр ерөөсөл мэдрэлийн ядаргаа гэдэг нь мэдрэлийн хэрэгтэн систем байгаа тийм ээ. Тэдгээр маань тодорхой хэмжээний өөрсдийн ачааллыг үүрч явж идэг. Тэр ачаал ерөөсөл ихсэнтэй холбоотойгоор мэдрэлийн ядаргаанд бид нар ороод байгаа байх нэ. Тэгэхээр тухайн одоо мэдрэлийн системийн маань ачааллыг ихсгэж байгаа гол хүчин зүйл үд юу байна вэ гэхээр ерөөсөө бидний өдөр тутмын ажил амьдралаас үүсэж урган гарч байдаг том асуудлууд л ерөөсөө бидний мэдрэлийн ядаргаа гэдэг зүйлийг үүсгэж байгаа юм байна. За тэгэхээр тэр дундаа бидэрт гол нь юу үүсгэж байна гэхээр ерөөсөө бидний нөгөө ажил амьдралынхаа дэглэмийг зохицуулж чаддгуутай холбоотой. Ерөөсөө та өдөрт бараг 10 гаруй цаг ажиллахаар тухайн хүмүүс маань ямар байдалтай байх уу тийм ээ. За дээрэс нь амралтаа зохицуулж чадахгүй шөнө орой их унтдаг тийм ээ. За дээрэс нь ерөөсөө энэ нийгмийн стресс бухимдал ерөөсөө мэдрэлийн ядаргааны маш том төлхөр тийм өчн зүйлүүд болоод байгаа тийм. Тэгэхээр мэдрэлийн ядаргаа гэдэг маань бидний одоо өдөр тутмын ажил амьдралаас гарч байгаа одоо илдэв зүйлүүдээс маань одоо болж энэ үүсэж байгаа нөхцөл байдал гэж хэлж болох нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр мэдрэлийн ядаргаа ер нь шинж тэмдэг нь яаж илэрдэг юм бэ те хүмүүс ингээл ам дамжин ярддаг гэ та бас хэллээ. Толгой эргээд ахын нэг л ядраад ахын жоохон унтмаас нэдэд ахын эсвэл нойронд муу болоод байна гэх. Яг шинж тэмдэг нь мэдрэлийн ядаргааны шинж тэмдгийг юу гэж тодорхойлбай? Ямар шинж тэмдэг илэрж ивэл ер нь мэдрэлийн ядаргаа болоод байна гэж үзэхүү. Тэгэхээр мэдрэлийн ядаргаа гэдэг нь өөрө тусдаа бий даасан. Ингээдээ мэдрэл сэтгцийн өвчин гэдгээр ангилагдаж явдаг. Тэгэхээр бид нар ингэж ойлгох хэрэгтэй л дээ. Ерөөсөөл ихний илэрдэг түгээмэл илэрдэг шинж тэмдгээр нь үүсэх юм бол ерөөсөөл тухайн хүмүүс нойронд их муудаад эхэлнэ. Шинэ ерөөсөө унтахгүй байна. За тэгээд нөгөө унтахгүй байгаатайгаа холбоотойгоор маргааш нь ерөөсөө дараачийн өдрүүдэд ажлын эрч хүч буураад ирдэг. Альваа юм сонирхолгүй болоод ирдэг тийм ээ. Дээрээс нь толгой өвддөг, толгой эргэдэг, үе гар мөчөөр янгинж өвддөг тийм ээ. За дээрээс нь хоол боловсруулах эхэн системээс одоо хоолны шингэц муудах тийм ээ. Тэгээд ерөнхийд альваа зүйл сонирхолгүй болоод ирдэг тухайн хүмүүс маань. За тэгээд дээрээс нь маш их тийм ядарч байгаа тийм ээ. Өөрт нь ядарх шинж тэмдгүүд мэдэгдээд ихэлт ерөөс хөдөлгөөн хийхэл хүртэл тийм ээ. Тэгэхээр ерөөс энэ мэдрэлийн ядгараа маань оюуны болон биеийн ачааллын хөдөлмөр хийж байгаагаас нэг хамааралгүйгээр өөрөө үүсчдэг. Бид зөвхөн оюуны хөдөлмөр ихэлдэг гэж офис зуудаг, байнга бичиг засны ажил хийгээл байдаг гэж тэгдэг тийм ээ. Энэс болоод их илүү мэдрэлийн ядаргаанд өртд юм ихэр үгүй. Ерөөсөл маш их одоо ачааллыг тухайн хүмүүс маань аваад байгаа. Тэрнээсээ болоод ерөөсөн мэдээллийн ядаргаа маань үүсч байна. Тэгээд түрүүний хэлсэн дурдсан шинж тэмдгүүд ерөөсөө л тухайн маань ерөөсөө л нойрон доо муудаж эхэлнэ. Тэ мэ? Хамгийн ихний шинж тэмдэг. Тийм нойрон доо муудаад альва юм сонирхолгүй болж эхэлнэ. Нэг л ажил хийх хөдөлмөр хийхэд эхэлтээ. Тийм. Өөрт их зовиртой шидэг юм уу? Яг тийм шинж тэмдэг илэрж ивэл та мэдрэлийн ядаргаа бас өөрт их эрсдэлт байна аа гэж хэзээний үүсэт эхэлсэн ч юм уу тийм ээ. Тэгвэл одоо бид нар тийм шинж тэмдэг илрээд одоо тухайн хүний биед яг энэ мэдрэлийн ядаргааны эхний одоо юу нэ тээ эхэлж гин гэж үзэх шин тэмдэг шин тэмдэг илэрж гин гэсэн тохиолдолд ямар эмчилгээг хамгийн түрүүнд хийх ёстой вэ? Дур мэдэн болвол одоо дархлаа сайжруулах ч гэдэг юм уу? Эсвэл одоо нойрон цайн болгодог юм ч юм уу авч явах нь зөв зохистой юу? Эсвэл мэдрэлийн ядаргаагаа өөр одоо арга замаар эмчлэх ёстой вэ? Тийм. Тэгэхээр үндсэн бид нар ерөнхийдөө мэдрэлийн ядаргаанаас эмчилгээ зохис эмчилгээ өөрсдөө дор бүрний авах чинь үл их зүгээр. Нэгдүгээр хамгийн гол бидрийн баримтлах юу вэ гэхээр ажил амралтынхаа дэглэмийг зохицуулах сурчих юм ерөөс. Ажил тусдаа амралт тусдаа тийм ээ. Ажлын цагийг ажилдаа хийдэг.
адилхан бай. Тэгээд сурах юм бол бид нэгдүгээрт одоо ажлын стресс энэ одоо мэдрэлийн ядаргаа сэргийлж чадна. Ялангуяа одоо ажил дээр ажиллаж байхад юм тулгымцсан асуудлууд, стресс проблемууд маш их гарч ирдэг. Тэр бүрийг тухай бүрдэн дор бүрэн шийдэж шийдэд явчих чах хэрэгтэй. Тухайн юм. Ерөөсөө бид тэрийгэ шийдэж чадахгүй тухайн одоо асуудалтай төвөртэй байн бодоо түүндээ стресстэй те. Тэгээд дахиад нөгөө мэдрэлийн том ачаал, мэдрэлийн эсэ ачаал маань улам ихсэж байна. Ингээд мэдрэлийн ядаргаанд өртөх байх нь. За тэгээд жишээ нь одоо оюуны хөдөлмөр эхэлдэг хүн бол тийм ээ. Өдөрт ажиллаа хийснээ хадараа ажлын бус цагаар дандаа биеийн хөдөлгөөнийг сайхан хийдэг тийм ээ. Фитнесд явдığım юм уу, гадар гүйдэг юм уу, бүжиг хийдэг юм уу тийм ээ. Биеийн хөдөлгөөнийх ачааллыг хийгээд ирвэл бас тухайн одоо мэдрэлийн ядаргаанаас сэргийлээд ирэх юм. А гэтэл харин байнга нөгөө одоо хөдөлгөөнтэй ажил хийдэг тийм ээ. Барилга дээр ажилладаг ч юм уу тийм ээ. Биеийн хүчний их ажил хийдэг хүмүүс маань харин оройн цагаараа ном унших ч юм уу тийм ээ. Жаах юм бичих. За тэгээд иймэрхүү ажлуудыг хийгээд ирэх юм бол зөвшөөрлөд ирэх юм бол бас мэдрэлийн ядаргаанаас найдвартай хурдсан сэргийлэх байх нь байна. Дээр нь маш сайн унтаж амарч явах шаардлагатай. Хүн ер нь хоногт 5-аас дээш цаг хангалттай унтсан, амарсан байх шаардлагатай гэдэг тийм ээ. Гэтэл унтахтаа бас чанартай унтах хэрэгтэй тийм ээ. Сэрүүлзээд байх биш тийм ээ. Тэгээд унтсан байх шаардлагатай байдаг байх нь байна. Дээрээс нь манайханд одоо нөгөө йогаар хичээлнэ гэлт юм аа. Ялангуяа одоо орчин үед бол маш олон төрлийн хичээлх тийм сонгох явах тийм гоё та хүмүүсийн сонирхлыг татах зүйлүүд их гараад ирсэн тийм ээ. Тэгэхээр өөрийнхөө хоббигийн талыг хөгжүүлдэг ч юм уу, амралтын цагаараа тийм ээ, илүү их гэр бүлдээ зарцуулдаг ч юм уу. Тийм зүйлүүдийг маш анхаарч шивэл зүгээр байдаг. За тэгээд дээрэс нь бид нэдрлийн одоо ядаргааг эмчлэх нь гол одоо бидний баримтлалтай бас нэг зарчим юм. Юусе Бэгийн бүлгийн аминд тийм энэ дутагдлаас болоод мэдрэлийн ядаргаа их үсэж идэх байх нь. Тэгэхээр бид нар бас Бэгийн бүлгийн аминд тиймийг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн баягаар тогтмол хэрэглэж явах шаардлагатай. Ягаад гэхээр одоо бидний бас хүнсний аюулгүй байдал ялангуяа хоол хүнстэйгээ хамт нөгөө Бэгийн бүлгийн аминд юм маань хэр орж байгаа байлээ. Тэдгээр маань хоол хүнсэнд маань хэр агуулгадж байгаа байлээ. Чанараа бас магадгүй алдсан Бэгийн бүлгийн аминд юм дутуу баг байдаг тийм ээ. Үүнтэйгээ холбоотойгоор бас Бэгийн бүлгийн аминд юм дутагдал үүсээд ядархаанд бас үртэх бас том эрсдлүүд үүсэж байгаа юм. За тэгэхээр ер нь мэдрэлийн ядаргаа яг юунаас болж үүсэж байгаа талаар Yuren ихэвчлэн одоо тохиолдож байгаа зөвхөн төлөвлөнөөс ярьлаа шүү дээ тийм. Yuren насны хувьд одоо бас. Ерөөсөө л бүхэл насныхан мэдрэлийн ядаргаанд өртөж болно. Магадгүй таны хүүхдүүд тийм ээ 5 дугаар 6 дугаар ангид явдаг байлаа. Хичээл ном нь хит их ачаалльтай. Орой ирээл их хичээлээ хийдэг ч юм уу тийм ээ. Хит их бас мэдрэлийн ачааллыг аваад ирэхэд тухайн хүүхд маань ядаргаанд өртөж эхэлэх нь. Ерөөсөө тэн танд юугаар ажиллах вэ гэхээр ерөөсөө л одоо хичээлдээ баг зэрэг сонирхолгүй болоод ирнэ тийм ээ. Баг зэргийн оо тааруу дүн аваад нэг өдөр их жишээтэй эсвэл яйгуу тийм сахилахгүй өөмүүлээд хөдөлгөөн ингээд нэг тийм юуг болоод ирэх ив хавгуу тийм ээ өөмүүлээд ирдэг хүүхдүүд энэ ихт ажиглагдаад ирдэг л дээ бигэн бүлгийн амин тийм дутагдал маань өөрөө тэгэхээр бид нар юу хэдөө тухайн амин дэмигээ тухай бүрдэн бас хүнсний нэмэлтээр авч явах шаардлагатай хоол хүнстэйгээ хянаж явах шаардлагатай тэгэхээр бидний өмнө нас байгаа энэ Актавис ололсон имийн компани оруулж ирдэг нь Neurobics гэд бэн эдгээр одоо витамины төрлүүд маань яг мэдрэлийн одоо энэ ядаргааны шинж тэмдэг илэрсэн хүмүүст одоо ямар ач тусыг өгөх ямар одоо үр дүнтэй ч гэдэг юм уу те уусан тохиолдолд одоо яг ямар одоо орц гормуудыг агуулсан юм за тэгэхээр яг Actavis олон улсын компаниуд Neurobics Active нэрээр яг Бэгийн бүлгийн амин тэмийг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн хэлбэрээр оруулж ирсэн байна. За тэгэхээр энэ Neurobics-т маань ямар витаминууд агуулагдаж байна гэхээр B1, B6, B12. За энэ гурван витамин маань ерөнхийдөө яг үндсэн бүлгээр үндсэндээ энэ гурван витамин л мэдрэлийн эсийг одоо нөхцөл үйл ажиллагааны нөхцөлдүүлж идэг, мэдрэлийн эсүүдийг тэжээж идэг байх нь. Дээрээс нь давхар бодисын солилцоонд ирчмтэй оролцож явагддаг тийм ээ. Тухайн хүний маань мэдрэлийн эсийн үйл ажиллагааг сайжруулна, мөн бусад эрхтэн системүүд цаанаар нөлөөж бодисын солилцоог ирчмжүүлж идэг. Ийм витамин байдаг байх нь. За тэгэхээр Neurobics Active-ийн хувьд онцлоод хэлэхэд ерөөсөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гэж бид түрүү хэлсэн тийм ээ. Өдөр тутамдаа хүмүүс маань хэрэглэж яхад мэдрэлийн ядаргаанаас найдвартай үрдсэн сэргийлэх им бэлтгэл байгаа байх нь байна. Витамин нь байгаад байх нь. Тэгэхээр суулгааны хувьд ингээд харсна их жижиг юм байна тийм ээ. Тэгээ н дотроо хідэн таблеттай байдаг вэ? Яаж хэрэглэх үү? Өдөрт Тийм. За тэгэхээр Neurobics Active-ийг ерөнхийд нь өдөрт нэг уухаар цаанаас нь зааж өгсөн байдаг л да. Өвдсөн сэргийлэх зорилгоо. Тэгэхээр өдөрт нэг уух энэ таблетэнд маань ерөөсөө л хоногийн B-ийн
төрлийн B1, B6, B12-ийн хоногийн хэрэгцээг нь цөм багтаагаад өгсөн. Тэгэхээр бид нар өдөрт 1 нейробиксийг активиг ууж хахад одоо B-ийн төрлийн амин дэмийн дутаглаас найдвартай сэргийлж чаддаг байх нь байна. За ялангуяа ходоод гэдсний өвчтө, ялангуяа хеликобактер, ходоодны улайлт шархлаатай хүмүүс маань B12-ийн дутагдлыг өртгөн айгуу тийм төвэмэл байдаг л та. Ялангуяа B12-с дутаглаасаа болоод нөгөө B12-ийн багтлын цус багталтанд өртөх том эрсдэлтэй байдаг. Ялангуяа нөгөө удаан хугацаанд ходоодны хүчил дарангуулах юм ууж байгаа. За тэгээ дээрэс нь удаан хугацаанд нөгөө ходоодны хүчил саамгаж болох юмүүдийг хэрэглэж байгаа хүмүүс маань B12 дутагдах гэдэг. Яагаад гэвэл B12 маань өөрөө ходоо хүний ходоод нь шимэгдэж байдаг. Ийм бас онцгой витамин B-дэг байгаа байна. Тэгэхээр түүнээс урьдсан сэргийлээд та бүхэн бас Minerbex Active амьдралын хамт тогтмол хэрэгжилж явах найдвартай ядаргаанаас урьдсан сэргийлж чаддаг ийм витамин байна. За тэгээд 30 болон дотроо 60 ширхгээр ингээд савлагдсан. 30 нь бол бүтэн 1 сарын хэрэглээ тийм ээ. 60-аар бол бүтэн одоо нэг 2 сарын хэрэглээ. Магадгүй гэр бүлийн хүмүүс бол хоёлаа уухад 1 сарын хэрэглээ болох жишээтэй. Ингээд хүмүүс хэрэглэхэд тохиромжтой савлагдсан ийм бүтээгдэхүүн байна. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн хэлбэрээр сонгож хэрэглэх нь бас зөвөө, энэ бол элдв гаж нөлөөгүй гэж бас хэлж байна тийм ээ. Тэгэхээр хүмүүс тэгдэгчтэй витаминыг авч явахдаа одоо C витамин ч гэдэг юм эсвэл витамины комплекс ч гэдэг юм уу тэгж бас сонгодог тийм ээ. Тэгэхээр энэ нейробоксийн хувьд бол бас арай өөр одоо бас юм үйлчлэг бол үзүүлдэг гэдэг бас сайн тааллаа. Харин дараагийн танилцуулах гэж байгаа юм маань. Ямар бас. За дараагийн танилцуулах юм маань ерөнхийдөө гритамин ньо буюу АЕ витамин байна. Имаа дөрөв антиоксидант бүтээгдэхүүн гэдэг л дээ. За тэгэхээр бидрийн амьдралд ерөнхийдөө гадаад орчны хүчин зүйлээс нөлөөлөд маш их одоо бидрийн идэрхтэн маань одоо хөшөрж байдаг байх нь байна. Идэс маань үхэж байдаг байх нь байна. Бас тухайн хэмжээгээр их хордож байдаг л та. За ялангуяа одоо энэ 21-р зуунд бид нар хотчлттай их холбоотойгоор тийм ээ амьдрал нийгэмд маань маш том стрессүүд явж байна. Дээрэс нь энэ Улаанбаатар ялангуяа энэ бид нар нөөц төрөлттэй холбоотойгоор агаарын бохирдол бол бүр аюултай хэмжээнд маш аюултай хэмжээнд хүрсэн байна гэж яригдж байгаа тийм ээ. Ялангуяа энэ дэлхийн аюултай хотуудын тоонд Улаанбаатар хот маань өөрөө орцсон явж байгаа. Тэгээ би хүмүүст юу зөвлөх гээд байх вэ? Энэ их одоо утааг бид нар айлгахад бас тодорхой хэмжээний хугацаа шаарлахтай. Харин эдгээрээсээ бид нар одоо өөрсдөө хамгаалаад явж явах нь шаарлахтай байх нь байна тийм ээ. Витамин. Тэгээ бид нар нэгдүгээрт ерөнхийдөө агаарын бохирдол маань болон стресс, за ялангуяа тайрах тамхины хэрэглээ, ялангуяа энэ химийн хортой нэгдлүүд, агаарын бохирдлууд маань хүний биед ерөөсөл чөлөөт радикалыг ихсгээд идэх байх. Чөлөөт радикал гэдэг маань юу вэ гэхээр хүний биед ингээд тогтмол хэмжээнд үүсч идэх.
За тэгээ ийм одоо молекул нэгдэл байгаа. Тэгэхээр энэ маань чөлөөт радикалууд маань өөртөө молекулыг электроныг нэгтгэж авах тийм эрмэлзэлтэй одоо молекулууд байдаг байх нь анаа л да. Тэгэхээр энэ чөлөөт радикалууд ихсээд байхаар бидэрт ямар шинж тэмдэг нэгдүгээр илж шөнө. Тэгэхээр нэгдүгээр ерөөсөө бидний хөгшилт түргэн явагдаад эхэлнэ. Эдис маань ихт өгч эхэлнэ. Хоёрдугаарт юу гэхээр ерөөсөө л эдис өгч байгаатай холбоотойгоор ерөөсөө бид нар маш их өвчлөмтэй болж эхэлнэ. Аливаа өвчин зүртэх өндөр эсдэл өндөрсөд эхэлнэ, дархлаа муудаад ирнэ. Дээрээс нь хорт хавдар үүсэх маш том бас тийм нөхцөл үүсэж байгаа. Ялангуяа одоо энэ амьсгалын замын шалтгаантай амьсгалын замын хорт хавдрууд бол одоо эрэх гонуудад нэлээд өндөр хувьтайгаар ихсэх гэсэн эрдэмтдийн одоо юм Монголд гэсэн судалгаа байдаг тийм ээ. Тэгэхээр ерөөсөө энэ чөлөөт радикалууд бол бидний дайсан байгаа юм. Эдгээр эсрэг бид нар бас тодорхой хэмжээний эмчилгээ арга хэмжээг авч явах бүр шаардлагатай байна. За тэгэхээр хэд эсэлтэлтээс одоо хэрхэн урдчилсан сэргийлэх вэ гэдэг асуудлаас яригддаг тийм ээ. Тэгэхээр юу нь яах хэвээр юм бэ гэдэг дээр иргэдэд мэдээлэл зөвлөгөө өгвөл. Ахаа тэгэхээр нөгөө төрүний үүс нөгөө чөлөөт радикалууд гэж яриад байгаа тийм ээ. Бидний гол тайлсан. Эдгээр маань ерөөсөө л бидний бид хэд эсэлтэлтийн процессыг явуулдаг. Ерөөсөө л бидний эдээс эрт өгч байна. Эрт одоо мөхөж байна тийм ээ. Тэгэхээр энэс бид нар яаж урдчилсан сэргийлэх вэ? Тэгэхээр бид нар өөрсдөө л нэгдүгээр хамгаалах хэрэгтэй ерөөсөө. За дээрэс нь одоо магадгүй манай засаг маань тийм ээ нийгмийн тэнцвэрийн бодлогоор энэ хорт утаа бүх нийгмийн стрессүүдийг багасгах зорилго бодлогод явуулчлагаа л да. Тэгээ бид нэгдүгээр сайхан агаарт гардаг тийм ээ 7 хоногт ядаж нэгээс 2 удаа сайхан агаарт гараад амьсгалчдаг тийм ээ биеийн тамир спортоор хичээллэх хэрэгтэй. Дээрэс нь ерөөсөө бид нар ялангуяа энэ АЕ антиоксидант гэдэг АЕ-ийн бүлгийн витаминуудыг хэрэглэх хэрэгтэй. Юу энэ антиоксидант гэж манайхан их ярьдаг энэ бүтээгдэхүүн маань яг ямар бүтээгдэхүүнийг хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөөлийн түрүүний яриадсан нөгөө хорт нөхцлөөс үүсэж байгаа чөлөөт радикалуудыг саармж болдог. Тэдгээрийн эсрэг бүтээгдэхүүнүүдийг л антиоксидант бүтээгдэхүүн гэдэг. Тэр антиоксидант бүтээгдэхүүний хамгийн том тод жишээ бол хамгийн илүү сайн антиоксидантууд бол АЕ витаминууд нь байх юм тийм ээ. Гритамин, нион гэдэг байна. За тэгэхээр түрүүний хэлсэн нөгөө энэ чөлөөт радикалууд маань өөртөө молекулуудыг нэгтгэх тийм ирмэлцэлтэй байдаг тийм юмнууд байдаг аа гэхэд тэгэхээр эдгээр маань эрүүл эдэсийг өөртөө одоо молекулыг нэгтгэхэд задлаад өхүүлэт гэдэг байна. Харин бид нар АЕ витаминыг хэрэглэснээр нөгөө чөлөөт радикалуудтай маань АЕ витаминууд нь түрүүлээд холбогдчих нь байна. Тэгээд чөлөөт радикалаа нэгдүгээр саармж болно. Хоёрдугаад ерөөсөө биеийн хүний бид хэрэгцээтэй АЕ витаминыхаа хэрэгцээг хангах. АЕ витаминууд нь өөрөөсөө бас тус бүрдээ хүний биеийн бодисын солилцоонд оролцсон үйлчлэг. Ялангуяа А витамин дээр хүний харааны мэдрэлийн эсний пигментийг нийлэгчлэлтэнд оролцож идэв нөхцөлжүүлж идэв маш том витамин байна тийм ээ. Дээрээс нөгөө хүний арьсны толгойн чанарыг бүрдүүлж идэв бодисын солилцоог эрчимжүүлж идэв. За ялангуяа зүс судасны их одоо өвчлөлөөс үрдсэн сэргээс одоо судасны ханы тийм ээ одоо зэвэрлж идэв ийм бүх витаминууд байгаа. Ялангуяа Е витамин маань хөшөлтөөс сэргийлдэг, тийм эдэсийг удаан хугацаанд амжуулж идэг. Тэгээд энэ А Е витаминыг хамт хэрэглэхээр гол нь юу вэ? Ач тус нь нөгөө энэ маань нэг нэгнийхээ одоо үйлдэлийг хүчжүүлээд өгч идэг байна. Ялангуяа Е витамины дутагдлаас болоод А витамины маань бас хэдий хангалттай байсан гэсэн үйлдэл өгүүлж чадахгүй, сармуужаад идэхгүйжээ явждаг байхгүй. Тэгэхээр юусе А Е витамин хамттай илүү хүчтэй маш сайн антиоксидантууд болж чадчихдаг байх нэ. За, ер нь аль уйлрал түлхүү хэрэглэвэл их үр дүнтэй байж чадах вэ? Аа, тэгэхээр бид нар А Е витаминыг ерөөд уйлалаар гэлтгүүгээр энэ хідэ нэг ялангуяа одоо болж өгвөл бид нар хавар намартай бас түү витаминыг хэрэгцээ их хэрэглэдэг тийм ээ. Тэр үедээ хэрэглээд өгвөл боломж одоо илүү өгөөжлөгийн ашигтай байж болно. Дээрээс нь А витаминыг бид нэг сар хэрэглэлээ гэхэд дараагийн сар завсарлаад одоо дараагийн тун хэрэглэх хугацаа нэг сарын дараа хэрэглэхэд тохиромжтой ийм витамин байдаг байна. Тэгэхээр яг гритамин ниогийн хувьд болохоор тийм ээ. Актавис компанины оруулж ирж байгаа А витамин байгаа. Манайхан бас гритамин витамины аягүй сайн мэддэг ба тийм ээ. Бас их зарим рекламуудаар нэг мэддэг. Тэгэхээр нэг дор савлаад өгсөн тухайн хүнд маань хэрэглэхэд илүү тохиромжтой болгоод өгсөн. Дээрээс нь тухайн хүний маань хоногийн хэрэгцээг бүрэн багтаасан ийм савлгаатай дотор 20 шигтэй өдөрт нэгээр л хэрэглэдэг. Стандарт хэрэглэн өдөрт та нэгийг л уухад нэг юм одоо үрэл байгаа тийм ээ. Үрэлийг л уухад тохиромжтой гэсэн витамин. Үр дүнгээ хүчдэг ийм савлгаатай. Яг зөвтэй тийм ээ. За баярлалаа. Тэгэхээр мэдрэлийн ядаргаа гэж чухам юу юм бэ? Бид энэ мэдрэлийн ядаргааны одоо шинж тэмдэг илэрсэн тохиолдолд хэрхэх ёстой вэ? Юу нь яах ёстой вэ гэдэг талаарх одоо бас мэдээ зөвлөгөөг та бүхэн тань эрүүл мэнд цурал нэвтрүүлгээр дамжуулан Актавис олон улсын эми компани эмч төлөөлөгч бүт ханд өглөө ингээд манай одоо үзэгчдэд хандаж таас
төсөлд нь эрүүл мэндийн зөвлөгөө өгвөл. Тэгэхээр манай иргэд маань өөрсдөндөө л нэгдүгээрт бас маш сайн эмчнэр байх ёстой. Ягаад гэвэл тийм ээ, бид нар өөрсдөө энэ нийгмийн том стресс тийм ээ, нийгмийн аюул, за ялангуяа энэ одоо мэдрэлийн ядаргаа дээрээс нь бохирдлоос бид нар өөрсдөөгөө л амарч явахгүй бол эцэст нь бид нар өөрсдөө өвчин дүртэх, нервэгдэх маш том эрсдэлтэй байдаг. Тэгэхээр та бүхэн биеийн тамир спортоор маш сайн хичээл, дээрээс нь ажил амьдралынхаа дэглэмийг маш сайн баримтлал зохицуулж байх шаарлалтай. Тэгээд дээрээс нь бид нар бас одоо нийгэм маань өөрөө их өөрчлөгдөж байгаа учраас хүнсний нэмэлт бүтээгдэхүүн витаминуудыг цааш өөрөөр хэрэглэж чадах шаарлалтай болсон. Магадгүй манай өвөө эмээ нар ярьдаг тийм ээ, бидний үед юм байдгүй зүгээр сайхан эрүүл амьдрал болоод байдгүй бас одоо та нарыг яагаад. Нийгэм өөрөө өөрчлөгдөж байна. Бид энийг тий орчин маань өөрчлөгдөж байна. Бид энийг одоо хэрэглэх зайлшгүй шаардлага гараад байгаа учраас тийм ээ, бид одоо хэрэглэж явах шаардлагатай байдаг байна. Тэгэхээр та бүхнийхээ эрүүлийн ад шаргал сайн сайхан хүсье. За, баярлалаа. Энэ удаагийн таны эрүүл мэндэд цорол нэвтрүүлгийн ээлж дугаар энэ төрөй өндөрлөж байна. Анхаарал хандуулсан эрхэм үзэгч танд баярлалаа. Эрхлэн хоногийн амралтын өдрүүдээр эргэн олцъя. Баярлалаа. Баяр таа.